Бүсгүйчүүдээ, Наша анхаарлаа хандуулна уу. Монголд анх удаа төрсний дараах эхчүүдийн эмчилгээ асаргаа болон төрсний дараах үеийн нэран асаргаа халамжийн сувлэл болох сорхон эмэгтэйчүүдийн эмнэлэг эхчүүдийн сувлэл шинээр үүд хаалгаа нээгээд байна. За манай сорхон эмэгтэйчүүдийн эмнэлэг болон төрсний дараах эхчүүдийн сувлэл маань нээлттэйгээр удаагүй байгаа шинэхэн одоо эмнэлэг байна. Ялангуяа одоо төрсний дараах ээжүүд зориулсан тосон зүйлтийг үзүүлдэгээрээ манай эмнэлгийн нэг онцлог юм аа. Монголда бас анхдагч гэж ингэж хэлж болно. Төрсөн дараах ялах үетэй ээжэд бол маш олон төрлийн одоо анхаарал халамж хийгээд тосон зүйлтийг яваа шаардлагатай байдаг. За жишээ нь одоо 10 сар хэвлэдэг ураг тейсэн ээж бол маш ихээр ядарч туйлдсан байдаг. А мөн одоо их хаван хавдар үүссэн байдаг. За төрсөн өрхөн үеийн одоо хүнд хүндрэл гэдэг юм уу сусаалтлалтын ямнаас үүсэлтэйгээр төрсөн дараах одоо янз бүрийн одоо эм тарианы эмчилгээ бас орох шаардлагатай байна. За зарим эхчүүдийн хувьд бол одоо арцэг нурууны гажилт үүснээс одоо барай засалын эмчилгээ орох шаардлагатай ч байдаг юм. Ингээд маш олон төрлийн тусламж үйлчилгээ хэрэгтэй байдаг. Манайх бол эдгээр одоо төрсөн эхчүүд зориулсан энэ тусламж үйлчилгээг төрсөн одоо шинэ яраа зориулсан тусламж үйлчилгээг бол цогцоор нь үзүүлэх юм бололцоотой ийм эмнэлэг байгаа юм аа. За манай онцлог давуу тал гэвэл төрсний дараах ээжүүд маань одоо VIP болон VVIP өрөөнд нэг хүн өрөөнд нэг их ганцаараа ингээд тоо тогтоо орчинд амарна. За яраа ээжэд одоо сайхан амарх бололцоо бүрдүүлэх үүднээс яраа хүүхдийг тусад нь яраан тасагт 24 цагийн турш мэрэгжлийн одоо их баригч яран сувлэгч нар бол хар засарх юм аа. За ээжүүд маань сайхан өрөөнд амарч сувлуулахын зэрэгцээгээр одоо бүтэн биенээ сайхан альжаалт тайлах барай, арцгийн нурууны одоо гажи заслын барай хэрвээ шаардлагатай бол одоо өөр нэмэлт уламжлалт эмчилгээүүдийг давхар ингээд хийлгэдэг юм аа. Мөн одоо бас сонирхолтой байх үүднээс 7-2-3 удаа одоо төрсний дараах ээжүүд зориулсан йогийн одоо хичээл байна. Яраа хүүхдийн асаргаа, сувилгаа одоо анхаарах зүйлтэй холбогдлоо ялангуяа залуу одоо ээжүүдэд зориулсан тийм яраа хүүхдийн асаргаатай холбогдлоо сургалтууд гэх мэт олон төрлийн сонирхолтой тийм сургалтын хөтөлбөр бас ингээд манай програмд багтсан байдгаараа нэг онцлог оо. Түүнчлэн сорхон эмгтээчүүдийн эмнэлэгт Монголдо анхлан үсний эдийн хорт хүнд металл минералын шинжилгээг авч байгаа. Тус шинжилгээг үсний эдээс дээж аван хийдэг бөгөөд урагт очих шин тэжээл эрдэс минералын хэвийн эсэх болон гадны нөлөөнөөс үүсч болох хордлогыг их болон урагт давхар шалгах боломжтойгоор давуу талтай. За манай эмнэлгийн хувьд ямар ээжүүдэг авах вэ гэхээр тухайн ээж төрсэн газраа өөрөөр төрсэн бол 24 цаг, а кесар мөснөөр төрсэн бол 48-72 цаг хянагдаад шууд манай эмнэлэгт ирэх боломжтой байгаа. А тэгэхээр төрсний дараах үе гэж юу хэлдэг вэ гэхээр эмэгтэй хүн жирэмсэн болоод тухайн бие махбод гарсан өөрчлөлт болон сэтгэлцэн өөрчлөлтүүд 6-8-7 хоногийн хугацаанд эргэж хэвэн байдалд орох боломжтой байдаг. А тэгэхээр яг энэ хугацаанд тухайн ээж болон нэрад хэрэгтэй байгаа асаргаа үйлчлэгийг манай эмнэлэг хамт олон бүрэн зохис байдлаар үзүүлэх боломжтой байгаагаараа их даваа талтай болж байгаа. 15 шиг VIP өрөөтэй. Тэгэхээр тухайн ээжэд өдрийн 5 удаагийн эрүүл хоолтоор өрөөнд нүүжнэ гэсэн. Тэгэхээр энэ хоолт нь ямар авах вэ гэхээр яг тухайн төрсэн ээжэд зориулсан хүхнээс өмнөх гарцыг нэмэгдүүлэх, омоо агшдыг сайжруулах, шавхраг гаралтыг хэсгэх, тухайн ээжийн хоол усруулах зам болон ургийн хаалцруулах зам ямар нэгэн сөрөг нөлөө үзүүлэхэрэггүй ийм эрүүл хаалттай үйлчлэх болно. Сүүлийн үед манай эмнэлэгт ирж байгаа санал өсөлтөөс харахад бол жимсэн ээжүүд хэвтдэг болёо, танаа сувилуулъя гэсэн санал өсөлт ирж байгаа учраас манай эмнэлэг жимсэн ээжүүд болон төрсэн ээжүүдийг мөн охид өсгөөчүүдийг хүлээж авахд бэлэн болсон байгаа шүү. Тийм болохоор та бүхэн манай эмнэлгээр үйлчлүүлээрэй. Нарны зам дагуу S Outlet дэлгүүрийн баруун талд байрлах Union Building-ийн A Block 11 давхарт сорхон эмгтээчүүдийн эмнэлэг эхчүүдийн сувлэл маань байрлаж байгаа.